Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр маш амархан аргаар амтад алимтай кекс хийсэн байгаа. Орчсонд мань 2 ширхэг өндөг, 2 ширхэг дундаж хэмжээтэй алим, 100 г сахар, 1 чимэг давс, 8 г нутаг хөлгөрч буюу бэйкинг паудер, 350 г гурил, 100 г цөцгийн тос орно. Бүх орцчороо дор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд өндгөн дээрээ сахараа хийгээд өтгөртөл нь цайвар өнгөтэй болтол нь миксердэнэ. Ийм болохоор нь дээрээс нь цөцгийн тосоо хийгээд нийлтэл нь баг зэрэг үргэлжлүүлэн миксээрд нь цөцгийн тос маань өрөөний хэм зөөлрсөн байх ёстой. Ер нь бол бүх орцууд маань өрөөний хэмтэй байх ёстой. Дараа нь гурилан дээрээ нунтаг хөлгөгчөө мөн давсаа хийж холиод зуурмагын дээрээ хийгээд нийлтэл нь сайн зөөлөн хутгаж холино. Ингээд зуурмаг маань бэлэн боллоо. Одоо алимаа хальсал жижиглээ, зуурмагын дээрээ хийгээд нийлтлэн сайн холиод өгнө. Ийм болсон зуурмагаа шарах шүгэний листен дээрээ 12 хэсэгт жигд хувааж тавина. Одоо урьдчилж чалаасан шарах шүгэний дээр дорсон 180 градусаас 25 минут болгоно. Ийм болохоор нь хөргөө төр тавьчихна. Бүрэн хөрснийхэн дараа сахарын пудрээр ингээд чимэглээд өгч бас болно. Ингээд маш амархан аргаар хийж болох амтад алимтай кекс манд бэлэн боллоо. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.